Бодоод тохоод түүнийг хэлсдүүлсэн. Бодоос эхлээд бодоог данцны гараар үгүй хийх нь улаан орсва комментарьд илүү ашигтай байсан гэзээ. Ерөөсө Дамби Жансонтой харилцан холбоо тогтоох гэсэн ажиллагаа хяагтгийг чөлөөлөх үеэсэл эхэлсэн юм. 1921 оны хавар зөвлөлт ба комментарьны дэгээр хяагт тотно эмхлэн байгуулсан Монгол ардын химжээц цаазад дүр засгийн газрын анхны ерөнхий сайд чагдарж баас Дамби Жансонт та баруун хязгаарыг захирсан ардын засгийн газрын төлөөний сайд болно уу гэсэн захидлыг илгээжээ. 1921 оны зун химжээц цаазад ардын засгийн газар хяагтаас хүрээнд шилжиж ирсний дараа ерөнхий сайд бодоогоос улаан цэргийн малгай гранат зэргийг Дамби Жансонт хөргүүлжээ. 1921 оны намар сангийн яамны тэргүүн сэд данзангаас дээр дурдсанчлан Дамби Жансонттой холбоо тогтоож гэрээ байгуулах ажиллагаа эхэлжээ. Дамби Жансонттой холбоо тогтоох гэсэн ардын засгийн газрын эдгээр орлогууд угаасан монголчуудын хүсэл сонирхлоос үүдэггүй юм. Ердөө л комментарьндх зөвлөлт орсын тагнуулчид монголчуудын гараар төвдрүү хувьсгал экспортлох гэсэн төлөвлөгөөнийхөн нэг хөлбөрийг туршсан хэрэг болно. Энэ туршилтын үндэслэл нь 1914 онд цагаан орсууд Дамби Жансонг Монголд баривчилж Оросд аваачин хорьсон. Харин 1918 онд улаан орсын тагнуулчид түүнийг агенттай хэлсүүлж Шоронгоос суллан Баруун Монголд буцаан ирүүлсэнд орших юм а. 1921 оны өвөл Данзанг зөвлөлт орсуудтай хилцээ хийж гэрээ байгуулан буцаж ирэхэд Дамби Жансонттой холбоо тогтоон гэрээ байгуулсан ажиллагаа нь нааштай үр дүн авчрах төлөв ажиглагдж байжээ. Ийм нөхцөлд зөвлөлтийн тагнуулчдад чагдаржив бодоо хоёр хэрэггүй болсон нь ойлгомжтой. Ийхүү төвдрүү цохоох тагнуулын операцт Дамби Жансонг татан оролцуулах ажиллагаа эхэлжээ. Юуны өмнө 1921 онд Монголд орулж ирсэн торгууд улаан цэргийн дарга Хайрти Бадиевич Кануковыг Улаанбаатар хотын комендатор төр томлон хэсэг цэргийн хамт явуулсан байна. Кануко бол Вакунаев гих нууц нэртэй товчлогч агент учраас Ринчиногийн нэгэн адилаар Монгол дахь зөвлөлтийн тагнуулын резидент Яков Блюмкний удирдлагад ажиллаж байсан бизээ. Кануко Улаанбаатарт очоод Дерминум нарын 5 торгууд цэргийг Дамби Жансонд руу тусгай даалгавартай илгээжээ. Бодвол түүнийг Улаанбаатарт авчрах гэсэн болов уу? Яагад гэвэл хятадын нутагт сууга Дамби Жансонттой тагнуулын ажиллагаа хамтран явуулах нь зөвлөлтийнхэнд бэрхшээлтэй байсан тодорхой. Гэтэл Дамби Жансон яагаад ч юм нөгөө 5 торгууд цэргийг нь алж орхисон байна. Ийхүү Дамби Жансон агентийн үргэлжсэн уруснаар Ринчино Кануков нарын зохиож байсан ажиллагаа нуран унж бүх бүрүүг бодоод тулган тохох шалтак болсон байна. Зөвлөлтийн тагнуулчид комитетний стратегчдийн боловсруулсан Монголоос төвдрүү хувьсгал экспортлох тагнуулын үйл ажиллагааны төлөвлөгөө ийхүү эхний шатанда нуруу унсны бүрүүг шүүхийн бус аргаар бусдад тохох үйлдэлүүд нь Монголыг монголоор нь гих их гүрний бодлогын зарчмаар явагджээ. Тухайлах юм бол үүргээсээ урвсан агент Дамби Жансонг Сүхбаатарын цэргийн хүчээр устгаж, үүргээсээ нэгтсэн агент Сүхбаатарыг Ринчиногийн гараар хордуулж, аллагын гол бурууг 8 дугаар богд хаан Жавзан тамд тогсон ийм дүр зураг төсөөлөгддөг.